Bye. Бүгдээрээ өнөөдөр энэ бичлэгийг туршиж үзье. All right, here's my split end. Watch this. Салат угчээ бол захиалаад авсан. Салат угч нь маань болохоор хоёр ширхэг ийм хавчаар, тэгээд цэнэглэгчтэйгээ ирж билээ. За, ямар ч байсан хөөрхөн ийм яаванг нь авсан. Тэгээ үсээ болохоор бага багаар нь хийж аваад салаагаа түүх юм бол илүү сайн түүгдэнэ. Хэрвээ ихээр нь хийх юм бол бас голд нь үлдэж байгаа үснүүдийн салаа сайн түүгдэхгүй байж магадгүй. За, тэгээд би доод талын хэсгээр аягүй их нөгөө нэг эндүү ашиглаад байгаа болохоор салаалсан. Тэгээд доод талын хэсэг дээр л ашиглана. Тэс нэг иймэрхүү дуутай. Энэ салаа түүгч болохоор аягүй сайн түүдэг юм билээ. Тэгээ би түүснийхаа дараа эхэнд гарсан бичлэгийг туршиж үзэх гээд үснээсээ салаа хийсэн боловч олдоогүй. Тэгээд үсээ дээш нь шуугаа бооцсон байсан болохоор тэр бооцсон хэсгээсээ салаа олоод тэгээд туршиж үзсэн. Ерөнхийдөө бол аягүй дажгүй байсан. Бол миний ус бол нэг иймэрхүү салаатай байсан. Тэгээд салаа маань байхгүй болсон. Ерөнхийдөө бол яг ингээд салаа түүгээд суухаар аягүй хэцүү байдаг шүү дээ. Тэгээд яг тэр цаг хугацаа хэмнэхээр санагдсан. Та нар ч гэсэн туршаад үзээрэй.